Сайн бацхан уу? Айхөө зэөхөө подкастын маань ээлжид нэгэн дугаар их хүрэхэд бэлэн боллоо. Энэ дугаарын чөчнөр уртын дуучин Чамин Жолоо оролцож байна. За та манай урилгыг хүлээж авч хүрэлцээрсэнд баярлалаа. За баярлалаа. Тэгээд энэхүү подкастыг үзэж байгаа та бүхэнд одоо өглөө өдөр орой мэндийг төвчүүлье. За өнөөдөр хоёулаа ямар дуу сонгож авсан бэ гэхээр хоёулаа Цомбон Тураа төр ингээд Монгол ардын бэсрэг уртын дууны тухай ярилцахаар болсон шүү дээ. Тэгэд энэ дуутай та анх яг хэдийн үед танилцжээ? Энэ дууны талаар жоохон юм яриач. За анх 10 дугаар ангида хамгийн анх яг уртын дуутай танилцж байсан. Тэгээд хүрэнлэгэн сүүдрийг ерөнхийдөө заалгаад тэгээд нэг тийм яг уртын дуу гэж мэдрээгүй урлагийн үзлэгт гэж зориулаад сурсан байсан байхгүй юу? Тэгээд тэрний дараа хүүхдийн ордны уртын дууны багштар очиод шаардлалын цэцгийг заалгаад тэгээд тэгж явж байгаа хоорондоо нөгөө шунхан хамтлагийн дууснаар нь Цомбон Тураа хөрнийг сонсож таараад тэгэл тэр явдлаас хойш нь уртын дуу гэдэг чинь нэр өөр юм байна. Би чинь зөв юм сураад байгаа юм байна гэж бодоо. Тэгээд тэрийг бол яг тэр шунхан хамтлагийн дууснаар бол айгүйх сонсож ирсэн. Бүр ингээ бараг өдөр шөнө өглөө оройгүй. Тэгээд яг нэг гоё ингээ төгөлдөр хуурай аяар эхэлдэг байхгүй юу? Энийх гоё тэгж эхэлж ирсэн ингээд айгүй дан дуучт нь яваа. Тэгээд дараа нь ингээд сүулт нь мориу ууртай болоод ингээд бүр ингээд баяжаад айгүй гоё болоод тэгээд чинь бас хоолой салгад болдог. Тэгэл юу намайг айгүйх дурлуулж исэн да. Дурлуулж ясан дуу гэж бож ойлгож алхах юм байна тий. Ер нь танаахны одоо удамд өвдөөс ер нь уртын дуу дуулдаг хүн байсан уу? Одоогийн байдлаар бол байхгүй л байна. Тий. Та бол өөрөө ингээд хуваарал сонирхол анх сурсан биз дээ. Тийм сонирхоод ч гэж угсаа яг сонирхоогүй зүгээр урлагийн үзлэгт оруулна гэд тэгээ албан шахалтаар номер байхгүй байна. Дуудаг хөөхд байна. Тэгээд сайхан анган буг гэх нэг ардын дуу. Гэтэ яг яаж сурснаа сандгүй. Ямар тач тухайн үед санаанд ороо багшаа би нэг дуу мэднэ гэд тэгэж дуулаад тэгээ урлагийн үзлэгт ороод тэн дээрээсээ ингээд багшийн шахалтаар явж агаад тэгээ яг Цомбон Тураа хөрнийг сонсоод энэ уртын дуу арай өөр гоё юм байна гэж мэдрээд тэгэл эхэлсэн дээ. Зөв. Тэнгүүд одоо хоёлаа энэ Цомбон Тураа төр ингээд дууг ярихын тулд эхлээд нөгөө гарал үүслийн ярих хэрэгтэй шүү дээ. Тэнгүүд одоо миний судалцсанаар бол ном сурвалж дээр янз янзаар л бас бүдэг томинч тийм өөх түүхэн байгаа, зарим юу ч байгаа. Тэнгүүд 1989 онд энэ Цомбон Тураа хөрний зохиогчийн охин болох хүн ирж яг энэ алтан цаан хөмөргт бичүүлсэн байгаа хгүй. Одоо ингээд радиогоор ингээд Цомбон Тураа хөрнгээ уртын дууг явахад сонсохоор анх зохиогчсон хөлбөрөөс дэс өөр үгийг өөрчлөлтсөн сонсогдоод байх юм аа. Яг энэ нөгөөд нутаг тархсан байдлаараа тэгдэг баг. Гэтэ миний аав анх зохиохдоо яг энэ үгээр зохиосон юм аа гэд яг ач хүтгээ ирээд тэр Цомбон Тураа хөрний үгийг бичиж шүлгийн мөртгүүдийн бадагтай нь бичиж өгөөд явсан мэт юм л. Тэнгүүд одоо энэ Цомбон Тураа хөрнгийг хэн гэдэг хүн зохиоваа гингүүд 1876 онд Цэцэн хаан аймгийн одоо Тов ангийн хөшөө гээ одоогийн болохоор Дорнод аймгийн нутагт л та. Сангийн далай цагаан уул гэдэг газар Санж Мөтөө гэдэг малчин ардын нэг ууган хүн мэдлээд тэр ууган хүүгээ Жагдар гэж нэрлсэн байгаа байхгүй. Тэгээ Жагдар гэдэг хүн нас бий түрээд гайгүй Монгол бичиг суралцаад ер нь бичиг номын хүн болсон юм байна. Тэгээд тухайн үедээ тэр Тов ангийн хөшөөнд ардуудад бичиг үсэг заалах гэд тэр Жагдар гэдэг хүнийг ер нь багш ухаантай ингээд бичиг үсэг заалгадаг байсан юм байна. Тэгээд багшлж явжээд богд хааны цэрэгт нөгөө дайчлагаар албаар мордуулад тэгээд цэргийн албанд мордсон байна. Тэнгүүд цэргийн албанд мордоход нь нутгийн өвгөн мажик гэдэг нэг өвгөн тэр Жагдар гэдэг энэ хүнд адуунаасаа 2 морь барьж өгсөн байгаа байхгүй. Нэг нь болохоор хүрэн морь, нэг нь болохоор сэтэр цаарл гэдэг саарл цэцмээ 2 морь барьж өгöd. За Жагдраа хол замд явах юм байна. Миний 2 морийг унаа юу. Миний 2 морь чамайг холын замд явуулахгүй сайн морд. Чи дуулж хурддаг хүн байна. Миний 2 морийг харин дуундаа шингээж яваарай гэж ерөөл өгöd. Ерөөл хэлээд мордуулсан юм л та. Тэгээд манай энэ Жагдар гэдэг хүн богд хааны цэрэгт очиж бас хэдэн жил болоод дараа нь Хатанбаатарын цэрэгт очиж нөгөө хар хиттэй хөөх үйл ажиллагаанд ороод ингээд цэргийн
алдан бордоо хэдэн жил болсон юм байна. Аа. Тэр тэгж хэдэн жил явж явах хоорондоо энэ цомбон дууратай өрнг зохиосоо ингээд байхгүй. Тэнгүүд хоёр сайн унж явсан хоёр морныхоо тухай тэгээд сэтгэлтэй бүсгүйгийнхаа тухай оруулаад энэ дууг зохиосоо гэдэг юм байна. Тэнгүүд зарим газар бол бас өвөр Монголд бол өөр янзаар яцсан байхгүй. Та ер нь энэ түүхийг сонсчихсан уу? Яг нарийн одоо өөрийн чинь сая ярьсныг бол нэг сонсож байгаагүй. Гэхдээ яг нэг үг түүх гэхээс илүү нэг иймэрхүү дуу байх гэх нэг таамаг дэвшүүлдэг штэ. Тэгээ иймэрхүү утгатай дуу шүү. Энэ дууг дуулахдаа ийм бодож дуулна шүү ч гэдэг юм уу. Тэр тал дээр яг домог биш тийм нэг юм юу одоо юу хийм агуулгыг ойлгож дуулах тал дээр багш нар ерөөдөө яриа хийдэг байхгүй. Тэгмээд ингээд сэтгэлтэй бүсгүй нэг ихч мэд сэтгэлтэй бүсгүй сэтгэлтэй болсон. Тэгээд тэр нь ингээд алс хол ингээд нүгөө явчихаар тэрнийхээ араас санагалцаад энэ хөдөө дуулсан болоо. Тэгээд тийм хайртай хүн ингээд алс хол явцсан тэгээ очиж чадахгүй тэгээ бас хайр сэтгэлээ илэрхийлж чадахгүй байхад одоо яаж чамаас ямар сэтгэл гарч дуулах ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар бол тайлбар сонсч байсан. Зөв. Тэнгүүд энэ Жагдар гэдэг хүн бол анх их зохиогч нь байсан байгаа байхгүй. Тэнгүүд тэр одоо 1989 онд охин болох жигмэд дөрж гэдэг хүн ачхуу бадамтайгаа нэг ирж одоо алтан сан өмнөгт ингээд хэлж өгсөн гэж байна шүү дээ. Миний аав зохиос юм аа, анх зохиохдоо ийм дуу байсан шүү, ийм үгтэй, ийм бадагтай байсан юм аа. Одоогийн хүмүүст жоохон өөрчлөлтүүлээд байна гэд. Тэгээд тэр энэ жигмэд дөржгөө хэлж өгсөн хувьд нь болохоор ийм байгаа л. Цомбон туураатай хүрэн цохолсон хар алхаатай цовоолог янзын игээгээ минь зочилсондоо санагдлаа.Ооны хоёр иврийг ороогоод барьж болдгүй шүү. Орчлон хорвоогийн жомыг оргуу таслахад бэрхтээе. Алгас холоос дуудулсан аймгийн жанжны тушаалда амраг хоёрыг холдуулсан аглаг дүүжин нутагдаа. Цэврүү холоос дуудулсан цэргийн жанжны тушаалда сэтгэлтэй хоёрыг холдуулсан сэрвэг хол нутагдаа. Хушуугаа захирсан гүнгаа маань холчилж явуулах нь хэцүү байна. Хоногоо болзоод гарсан хоёр амраг уулзандаа. Мантай хөндөд төрддгүн мажгийн сэтэртэй саарл минь магдал хайрыг булаасан мандсан нар шиг ийгээгээ минь товхор саарлын тоос нь толгойн араар мантайхан тосож хараад мэлмэлдсэн тунчхан насны ийгээгээ минь өрдөл уулын зас нь ус болоод урсгаж байна. Уйнгойн хушуу болохдоо уулзалгүй яах вэ? Яраагаад ургасан модноос яргаа огтлоход хориод байна. Янаг хүүдэ хүрэхэд яамны газраас хориод байна. Хэцгэн харагдах бургаас нь хэрлэн голын бургаастаа хэлсэг үгээр бодвол хэвээрээ байгаа янзтай байна гэж анх энэ их зохиогч Жагдар гэдэг хүн үл ингэж зохиож дуулж ирсэн байна. Тэгвэл энэ одоо төрлөг энэ бадыг мөртүүдийг болохоор яг зөв зөвөө анхны инх сурвалж нь гэж үздэг байгаа байхгүй. Тэнгүүд сүүлдээ ингээл нутагт нэг уртын дуучин нэг ам дамжаал явна те. Тэгнээс сураал нэг тэнгүүд ингээ өөрчлөө хийсэн байхгүй. Зарим газар дуулж байгаа хүн өөрсдөө нутаг усны нэрийг оруулсан байна. Эсвэл хайртай бүсгүйгийнхаа нэрийг оруулсан байна. Тэг явцдаа ингээл өөрчлөгдсөн байгаа юм л да. Ер нь бол уртын дуулыг гэж өөрчлөгдөн те. Тий. Дундуруу болохоор том айзан дуунууд чинь бүр ингээд төрийн болгож хүртэл үг нь өөрчлөгддөг байсан юм байлээ. Тий нөгөө тухайд нөгөө цаг үеийн гавчлаг одоо социализмын үед бол одоо хаамаатай гэсэн үг орсон дуулж болохгүй учраас өөрчлөсөн. Яг тухайн яг нөгөө нийгмийнхаа байдал зохицуулаад тэр үгнүүдийн өөр тухайн нийгмийнхаа үгээр сольдог ч юм уу иймэрхүү тохиолдол зөндөө байдаг. Тэгээ хувь хүмүүс нь дуучид нь бас ингээд өөрийнхөө нөгөө уран сэтгэмжийг оруулахын тулд бас жижигхэн үг өөрчлөлтөг ч юм уу иймэрхүү юмнууд зөндөө байгаад идэм билээ. Тэгээд анх энэ их зохиогч нь Жагдар гэдэг хүн зохиохтой болохоор энэ учралт уянгийн дуу баягтай зохиосон байхгүй тий. Хол байгаа ч гэсэн амраг хөг бүсгүйтэйгээ уулзандаа хамтдаа амар сайхандаа жаргандаа гэсэн итгэл найдварууд байсан. Тэгээ жаргад тусдаг энэ учир золгоно гэсэн агуулга тез бол сүүлдээгээд нутагт ингээд ам дамжин явсараад өөрчлөгдөнгүүтээ нэг харамслын маягтай болцсон байгаа байхгүй. Тэнгүүд бид нарт бас яг
хэлэхдээ нэг харуулсан маягтай тэнд ингээд учирч чадахгүй санагалцж байгаа тэр сэтгэлийг гаргаж гэдэг юм уу. Тэг янз бүр багш нар бас өөр багш нар бид нар өөрсдөө бодоод төсөөлөхдөө бас үгийг уншиж байгаа. За нэг иймэрхүү утга агуулгатай ч юм уу гээд өөрөөсдийнхөө гаргалгаагаар гаргаад болоод байгаа байхгүй. Тэгэхээр бас жижиг өөрчлөлтүүд явагдаад тэлүүдийг хүрдэг байна. Тэнгүүт зарим сүүлийн үеийн ингээд ном зохиол дээр бичсэн одоо төрлөгүүд болохоор тэр нөгөө сэтэрт мажгийн сэтэр цаарл гэж саарл мөрнийхэн тухай бүр огт аваа ийцэн байгаа байхгүй. Тий. Цомбон туураатай хөрөн мөрөөл байгаад байгаа. Саарл морин байхгүй болсон. Тэнгүүд өөр нэг бадаг ингээд сүүлийн үеийн орчин үеийн ном дээр бичиж үлдээсэн болохоор ингээд тахгүй. Нүгөөд явсан нутаг нь нүгэлтэж бараантад харагданаа. Нүүдлийн хойноос гарахад нүдээр дүрн нулимстай гэдэг нэг төрлөг бадаг нэмэгдсэн баг. Тэнгүүд энэ нэг хагцл гонгийн балаа явцсан байхгүй. Тэнгүүд энийг болохоор одоо сүүлийн үеийн ном дээр яатсан байгаа. Ингээд бичээд үлдээсэн баг. Тэнгүүд энэ уртын дууны эртний сайхан гэдэг ном дээр ч юм уу ингээд цомбон туураатай өөрөөр хоёр хөлбраар бичсэн байгаа байхгүй. Тэнгүүд хоёр нэртэй, хоёр өөр нэртэй. Нэг нь болохоор Игима гэдэг нэртэй баг. Тэнгүүд адилхан энэ дуун эхэлж байгаа цомбон туураатай хүрэн цохолсон хар алхаатай гэдэг яг цомбон туураатай хүрний дуу мөн. Тэгээ аян ч гэсэн адилхан. Аян ч гэсэн адилхан. Тэнгүүд дахиад өөр нэг хөлдөр нь болохоор цомбон туураатай хүрэн яг ингээд нэрээрээ орцсон. Тэгээд энэ 8 6 бадаг дуу байгаа. Тэнгүүд нэг уртын дуу гэдэг нэг ногоо ном байдаг та. Тийм тэр яг нэг ер нь дөхөө үг нь байж магадгүй гэсэн үгнүүд нь тэр ном дээр байдаг. Тий. Тэнгүүд тэр ном дээр болохоор ингээд 6 бадагаар орцсон байхгүй 6 төрлөгээр. Тэнгүүд өмнөх нь тий их зохиогчийн үгнээс арай өөр болсон. Яг байгаа хідэн мөрт нь өөрчлөгдөг хідэн мөрт байгаа. Тэгс мөртлөө өөр агуулгатай мөртөд бас оруулаад ирсэн. Дундуур нь өөр мөртөд ороод ирсэн. Яг эхний хоёр тэгээд дундуур нь өөр үг орж ирсэн нь дахиад хоёр нэг орсон. Тэнгүүд одоо үед яг нэг дуулаад байгаа дуучдын хувилбар болохоор энэ бичигдүүлдээсэн тэмдэглэгээр яваад байгаа байхгүй. Тэнгүүд цомбон туураатай хүрэн эсрэг уртын доо. Цомбон туураатай хүрэн цохолсон хар алхаатай. Цовоолог янзын игийн маань цочоод сэрхэд илхэндээ. Дунд ухаагийн ихэнд дуутай мөндөр шагнаа дурсгал болсон игийн маг дууг нь дуулахад тодхондоо. Бараалан харагдах хүндийн байсан нутг юм бараада. Багын амраг игийн барааг нь хараад баясандаа. Нүгөөд явсан нутг нь нүгэлтэж бараантад харагданаа. Нүүдлийн хойроос харахад нүдээр дүрэн нулимстэй. Ачаалаад явсан ачаа нь арын замаар ганхаж явнаа. Ачааны хойноос харахад алаг нүдэндээ нулимстэй.Ооны хоёр иврийг ороогоч зангидаж болохгүй. Орчлон хорвогийн жамыг огоорч мартаж болохгүй гэдэг 6 төрлөг бадгаар бичсэн байхгүй. Энэ дээр болоод ирэхээр яг нэг жоохон харуулсан шинжтэй маягийн жоохон агуулга нь өөрчлөлт явсан. Тэнгүүтээ ингээд одоо судлаач ч юм уу үзсгээ ингээ ярихаар болохоор ингэж ярьдаг юм л. За яг өөрчлөгдсөн байна. Угаасаа энэ цаг хугацааны шалгуурт ингээд дуу ардын дуу, уртын дуу өөрчлөгдөн тий. Ингээд мартагдсан, гээгдэн солигдсон. Тэнгүүд үг үсгийн сольж болно. Гэхдээ энэ цомбон дуурайд хүрний өөрчлөгдөгөө нэг амин сүнс болсон. Аялгау нь бол хэвээр байгаамаа. Тий. Тэгээд тэр эхний бадг нь цомбон туурайтай хүрэн гэдэг бадг нь төрлөгөнч хэвээр байгаа. Тэгэхээр энэ бол ер нь өөрчлөгдсөн. Гэхдээ гайгүй яг амин чанараа алдаагүй гэж үздэг байхгүй. Тий, яг нөгөө язгуураа гэх юм уу тэр нь гээд баригдал яваад байгаа. Тий. Тэнгүүд одоо орчин үед ингээд дуулж байгаа дуучид болохоор 6 төрлийн мөрлөгээр нь дуулахгүй байгаа шүү дээ. Яг эхний 3 ч юм уу дуулаад байгаа тий. Нэг төрлөг хоёр төрлөгөл дуулж байгаа дөө. Цомбон туураатай өргөн гэж эхэлдэг төрлөгийг. Тэгээдооны хоёр ивэр гээл дуулаад байгаа тий. Тий. Дэлгэр багш болохоор цомбон туураатай хүрэн тэгээдооны хоёроор нь дуулсан. Бус нь болохоор нэг бадаг. Тэр хин инх Эрдэнэ цэцэг ихч болохоор Игима гэдгээр нь бас дуулсан байсан. Тийм билээ. Тэнгүүд одоо түрүүнд анх их цохогч жагдар гэдэг хүн болохоор Игэгэ гэдэг нэртэй байхгүй тэр хүн Игэгэ гэсэн. Тэнгүүд сүүлдээ манай энэ болохоор Игима болцсон байхгүй. Тэгэл эхний бадаг дээр одоо чочилсон доо гэдэг байхгүй.
Тэнгүүд одоо орчин үед болохоор чочсондоо чод сэрхэд тэгээд тийм утгатай ингээл үг нь тухайн үед нэг бас энэ чи одоо 100 гаруй жилийн өмнөх гэхэр чи өг аялганы хувьд өөрчлөгдөн тий. Тэгээд тухайн үед одоо энэ тэр тоогийн хошуу гэж одоо энэ Дорнод аймгийн Захын хязгаарын нутаг гэхэр чи бас тэр үед ямархуу хүмүүс ямархуу ястан угсаатангууд амьдэрч байсан ингээд үг хэлэх нь бас өөрчлөгдөж байгаа юм л та. Тэгээ үгнүүд юм илэрхийлэмж нь одоо үе дээр үе хоёр чинь бас өөр болоод ирчихэж байгаа. Тэнгүүд өөр нэг сурвалж дээр уртын дуу гэсэн сурвалж дээр ингэж байгаа байхгүй. Энэ дууг тэр Жагдар гэдэг хүн зохиогоогүй битсэн. Өөр хөлбөр битсэн баг. Тэнгүүд дэлхийн 2 дугаар дайны жилүүдэд үзэмчний хойд хэсгийн айлуудаас нэг хэсэг нь цэргийн хөл дайны уул мөрөөс өмд сандрахтаа зайлт цухтаасан болно гэж аахгүй. Тэнгүүд тухайн үед нөө дэлхийн 2 дугаар дайны 1940-од он гэхэрж нөгөө өвөрлөгч өвөр Монгол одоо халах Монгол гэдээ хуваагдаад хэдийн шов Монгол татган. Тэнгүүд хоёр талд гарцсан хүмүүс ингээд байгаа аахгүй. Тэнгүүд ах トゥ унаас амраг садангаас холтцсон. Тэнгүүд тэр утгаар ямгууд энэ нэг түүхэн дээр ингэж байгаа. Цомбон түрээтэй хүрэн гэдэг дууг Хэрээд сумын давг тайжийн нүүхтэй давг тайж гэдэг хүн өөрөө зохиож дуулсан гэдэг аахгүй. Тэгээд хагцсан салхтаа энэ давг тайж гэдэг хүн одоо нутгийн ард ах トゥ унаас салхтаа энэ цомбон түрээтэй хүрэн зохиож дуулсан гэдэг баг. Тэнгүүд энэ давг тайжийн одоо үзэмчин хошигны давг тайж гэдэг хүний дуулснаар болохоор 6-7 бадаг дуулсан байгаа хгүй. Тэнгүүд тэр нь энэ бас шал өөр. Цомбон туураатай хүрэн цохолсон хар алхаатай совоолог төрсөн санжидмаа зочоод сэрхээр ганцаараа өнгөд нөгөө санжидмаа гэдэг өөр нэр ороод ирсэн байна. Тэнгүүд баруун хойшоо нүүлээ балер шандаг дамжлаа бага насны гармаатайгаа баахан удаан уулзах удаа хойшоо эргээд нүлээ хоолой мөргцгээд дамжлаа хонгор жоохон гармаатайгаа хоногийн удаанд уулзах удаа зүүн хойшоо нүүлээ зүлгэр хамбыг дамжлаа зүрхний хайртай санжидмаатайгаа зүүдэн дундаа уулзах удааооны хоёр ивэр шиг ороож мөчгөөд яах вэ? Орчлонгийн хорвоо ирвэл оргож дутаагаад яах вэ? Зааны хоёр соёо шиг зэлгэж мөчгөөд яах вэ? Зовлонгийн хорвоо ирвэл зайлт дутаагаад яах вэ? Өхрийн хоёр ивэр шиг уйлж мөчгөөд яах вэ? Үүлийн хорвоо ирвэл үргэлж дутаагаад яах вэ гэд дуулцсан байна. Тэнгүүд энэ яал нэг өөр Монголын өөрлөгч гушуурын хүн ингээд өөрчлөлт дуулцсан байхгүй. Тэнгүүд яг нэг үгэлж гэсэн өөрчлөлттэй тий. Тэгэл ерөнхий санааг нь аваад тэгээд өөрийнхөө амьдралдаа баг болгоод дуулсан юм биш. Тэнгүүд энэ давг тайжийн дуулсан энэ зохиосон гэдэг энэ цомбон тууртай хүрэн болохоор үзэмчин ардын домогт өвөр Монгол ардын хэвлэлийн хороо гэсэн ном дээр байж байгаа байхгүй. Ингээд тэмдэглээ үзсэн. Тэнгүүд одоо хэн зохиосон бэ гэдэг ингээл булаацлалыг гэвэл бас энэ давг тайж ороод ирчих байгаа байхгүй. Тийм байх тий. Тэгэл мэдээж энэ доо өөрчлөгдөн тий. Нутагт дамжиж явж байгаагаар өөрчлөгдөн. Тэгэл аялгуу нь бас өөрчлөгдөх тохиолдол байх болов. Дуулж байгаа хүнээс хамаарах. Нэг айхтар өөрчлөгдөхгүй. Тэгтээ нэг юм нуглаа цоглог чимэгч гэдэг юм уу тэд нар ингээд танагдаад яваад байх тохиолдол байгаа. Зөв. Ерөнхий ингээд сонсоход энэ цомбон тураатай хөрөн мөн байна гэд аялга нь мөн байгаад байдаг. Харин нөгөө тухайн хүнийхээ дуучныхаа онцлогоос шалтгаалаад ч юм ингээд энэ тэндээ амьсгал авах одоо цоглог бөнжигнөх нуглаанууд эдгээр нь ингээд өөрчлөгдөх юм уу тиймэрхүү зүйл байгаас ерөнхий хан нь бол байгаад байт юм аа. Одоо соёл урлагийн их сурвалж байна уу хөгжим бичгийн сурвалд одоо уртын дууны анги гэж яваа штэ. Тэнгүүд энэ одоо хоёр сурвал уртын дуучтай одоо бэлтгэхдээ энэ цомбон дурд өрн ямар аялгаагаар одоо бэлтгэх вэ? Төв алхахаар аялах уу ч юм уу? Манай сургууль бол тэгэл ер нь гэхдээ яг нөгөө хүүхдүүдийг өөрсдөө сонг гэдэг. Нэг одоо цомбон дураатай өрн хулсноор хүрэнлэн суудаар эдрэг сур гингүүтэй та нарыг хиний хар сурмаар байна ч гэдэг юм уу. Тэгээд зарим багш нар бол өөртөө нөгөө дуулж өгөөд бойс хэлгүүлээд тэгээд сургаад идэв. Манай сургууль бол өөртөө сонг гэл.
дуртай. Би болохоор дэлгэр өгшихийг сонсох дуртай. Тэгээд дэлгэр өгшихаар сурч байсан. Тэнгүүд боломж олгож яах гэсэн үг л дээ. Тий. Эсвэл тухайн нөгөөд оюутан чинь аль нутгийнхаа нөгөө тэрэндээ хамаарад бас нөгөөд ойрхон юм байна штэ тий. Тэгээ Баруун аймгийнх бол Баруун аймгийнхад дуучны дууснаар дуулвал илүү тохиромжтой юм шиг. Тэгэл нөгөөд боломж тулахгүйгээр за чи энэ судалгаа өөрөө тэр судалсан тул аль нь талд тэрийгээ сур гэдэг нь бас зүйл бах л та. Тэр нь ер нь зүгээр тэг нэг дууг алдагдуулахгүй байх. Одоо Баруун аймгийн хүн байлаа гэхэд яг тухайн нутгийнхаа одоо нутгийнх нь нэг хүн одоо хинээс жимгөө сураад цомд ороод зүгээр нэг аялдаг байлаа гэхэд тэрийн сэргийгээ дуулах ч юм уу. Тэгээ Баруун аймгийн аялгаугаар зүгээр аймгийн аялгаугаар гэдэг нь ийм боломжууд нэгддэг. Гэхдээ тэгээд бид нар чинь яг тэгэж нэг ухаж нарийн судлахгүй байгаад очтын хамгийн гоё хөлбөрийн л төс ороод идэх байхгүй. Тэнгүүд нэг бас юм ажиглаж байгаа байхгүй. Энэ уртын дууг ингээд судлаад юм сонирх одоо би ч ингээд сонирхчийн төвшөнд ингээд уртын дуу сонирхдаг сонсдог болохоор ингээд подкаст хийж байгаа байхгүй. Тэнгүүд анхан чатны зүгээр ингээд сомбон дураа төр ингээд иймэрхүү дуу гэдэг юм аа ийм гарал үүсэлтэй ингээд хүзэгч түмэндээ ингээд хүрэж байгаа байхгүй. Тэнгүүд энэ чинь би тодорхой хэмжээнд судлах хэрэгтэй шүү. Тэнгүүд судалгаа байдгүй тийм манай Монголд ингээд яг нэг ном бичвэр байх нэг ганц хоёр тал ном байна. Тэрэн дээр нэг тий дууны шүлэг нь бадагтаа байна. Өөр нэг онц гойд юм байхгүй. Яг нэг судалсан юм байхгүй. Мэдээж энэ одоо хэдэн зууны өмнө зохиогдсон дуу ч гэдэг утгаараа ч юм ингээд мартагдсан. Тэрийг судлах хүн ховордсон тий. Одоо тэгээд баруул энэ уртын дууг өвлж явж байгаа хүмүүс ч бас ховор үстэй цөөх юмстэй тий. Ер нь л ховордсон дөө. Тэнгүүд бас судлахад бас тийм нэг мэдээлэл хомс байдаг юм бэл. Тэнгүүд хоёул одоо цомбон дураатай хөрөнгөд дууг сонсч үзье л та. Тэнгүүд эрэгтэй дуучин ч дуусан байгаа, эмэгтэй дуучин дуулсан байгаа. Эхлээд хоёул эмэгтэй дуучны дууснаар сонсч үзье. Тэнгүүд Монгол Улсын гавь жүжигчин Самбугийн Сумья гэдэг уртын дуучин байгаа байхгүй. Тэр хүний дуулж бичүүлж үлдээсээр сонсъё л та. За ийм гоё хэлтэй шивээ сонсохоор. Тэнгүүд одоо та энэ дунд ер нь хэр дуртай вэ? Нилээн дуртай. Ер нь дуртай дунд ч орох уу? Тий, дуртай дуунуудын нэг. Яагаад тэгэхээр нэг дурлуулж исэн дуу, уртын дунд дурлуулж исэн дунд болохоор дундын нэг болохоор. Тэнгүүд одоо ингээд энэ та ч одоо мэрэгчлэл эзэмшээд суралцаа явж байгаа юм шүү дээ, тийм уртын дууны. Тэнгүүд энэ цомбон тураатай хүрэн дуулах явцад тийм нэг
гоё төрдөг мэдрэмж гэж байна өстэй. Бага. Ер нь л тэгээд яг мэрэгжлийн сураад явж байгаа болохоор тэр мө бүгднийг сонсохоор цаанаасаа омогшдог. Тэгээд яг тухайн дууныхаа утга агуулгыг нь бодоод болохоор яг тухайн тэр дууныхаа агуулга таарж байгаа тэндээ очдог ч гэдэг юм. Одоо нутгуусны тухай дуулахад одоо нутгууснаа бараг очиод ирэх ч юм уу ингээд яг тэр дууныхаа агуулгынх нь тэр орчинд очичоод идэх хөөхөө заримдаа. Тэгмээ цомон дуруудаа өрнө хувьд болохоор ингээд дандаа яг нөгөө 10 жил сурж исэн тэр байдал бодогддог. Тэгээ 10 жил ямар байсан, Эрдэнэтийг төгсөн бохгүй юу? Тэгмээ Эрдэнэтд ямар байсан, цаг агаар нь ямар байсан, яг тэр дурсамж тэр чигээр ингээд бүхэл нөхцөл одоо тэн дээр чинь оюутан болоод өндөө олон жил болсон байгаа шүү дээ. Тэгмээ бүхэл нөхцөл яг тэр уур амьсгал, тэр цаг агаар бараг сэтгэл зүйн байдал ямар байсан, ямар мэдрэмжтэй байсан гэдэг юм уу тэр бүгд нь орж ирэх гэдэг байхгүй. Тэгэхээр яг нэг юм хадгалагдчихдаг тэр цаг хугацаанд цомон дуруудаа өрөн дээр бол минийх яг тэгээ хадгалагдсан. Яг сонсохоор ялангуяа тэр хин шунхан амтлагийг хар сонсохоор яг л тэр цаг хугацаанд очиод нэрээ тэгэхэд нэг ингэдэг байсан шүү гэдэг тийм гоё илчтэй шүү. Тэнгүүд цомон дуруудаа өрөн тэр шунхан амтлагийн нөгөө дан эмгтэй дууж дуулснаар сонсцсон л да. Тэнгүүд над нэг л тохгүй юм шиг санагдчихсан. Одоо яг нөгөө харьцуул хийх юм бол тийм юу биш. Одоо нэг юм хангалттай биш гэх юм уу? Гоё бол биш. Зүгээр тухайн үед надаа нөгөө хүчтэй мэдрэмж төрүүлсэн болохоор би тодотгоод агуулгаас яг одоо ингээд уртын дууны үндсэн гоё дээр цохилоо нуглаа хуглаа тэгээд өөр тухтай нэг гоё чихэнд нэг тааламжтай байдэн штэ зөөлхөн тэр тал дээр бол нэг жоохон наалцгүй байгаад идэв. Харин тийм. Тэнгүүд миний сонсох дуртай хэлбэр бол тийм гавь төгш дэлгэрээ хүн байдаг штэ. Байсан агсан те. Дэлгэр багшийн дууснаар сонсох дуртай. Ягаад ч юм дэлгэр багшийн дуусан юм дуунуудад их дуртай л да. Ягаад ч нутаг ойр болохоор тэгдэм юм. Манай хоёр чи дэлгэр багшийн нутагтай чи манай сум яг залгаа сум баггүй. Тэр утгаар. Ер нь гой зөөлхөн нэг гой тухтай байгаад идэв дэлгэр багшийн сонсохоор. Тэгээд ер нь сонсож байгаа дэлгэр багшихаар сурч исэн. Сурч исэн.
За ингэж дэлгэр өгшийн дууснаар юм байгаа. Чамд ингэ дуртай дуу сонсохоор гоё нэг юм тайвширч байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Тэг. Ер нь тайвшрахаас илүү гоё уужраал явчихдаг л та. Тийм. Яг уужрах юм байна. Тайвшрах гэхээр өөр. Яг ямар ч тач ингэ нэг жоохон цухалтаад ч юм уу нэг тийм давчтаад байсан юм гоё болоод уужирчтэй штэ. Тэгээд бүр нэг орчин ахуй дээр хөдөө ахуй махуй дээр байхдаа сонсоход бүр гоё төхөнтэй. Илүү гоё мэдэрдэг л дээ. Тэнгүүд одоо ингэ сая хоёлаа дэлгэр өгшийнхаар сонслоо. Тэнгүүд дэлгэр өгшийн дуулсан ингээд дуунуудыг сонсонгууд над зүгээр яа нэг уртын дуутай болчихсон. Нэг уртын дуу сурчихсан гэж бодол амар төрөөд идэх байхгүй. Тэнгүүд надтай адилхан юм бодолтой хүмүүс байлаа гэж бодсон шүү дээ. Тэнгүүд ер нь уртын дууг ямар хөө хүмүүс ер нь сайн сурах боломжтой байна. Мэдээж манай монголчууд дууч ард юм ингээл хүн болгоно л өөрийнхөө хэмжээнд ингээл дуулахыг оролдсон шүү дээ. Тэнгүүд уртын дуу чинь тэр амардхан дуу биш шүү дээ. Тэнгүүд энэ хэцүү сурахад их ажиллагаа хов хүнээс хоолон өгдөл их чарддаг дуу ер нь яавал сурах вэ? Анхан сурж байгаа хүмүүсд бай. Ер нь бол хүн болгон сурах боломжтой. Тэгээд яг гоо нөгөө мэрэгжлийн бус тайзан дээр дуулах гэдгээрээ л ялгараад явчих болохоос ер нь хүн болгонд дуулах сурах боломжтой. Гэхдээ сурах процесс хамгийн чухал зүйл нь сонсох. Маш сайн сонсох. Тэгэнгүүт одоо хүмүүс нэг айгу хол бодоод идэм билээ. Төрсэн авьяастай хүн л сурдаг. Одоо манай хувьд бол юугүй сурахгүй штэ. Бид нар тийм авьяас байхгүй штэ гэдэг. Уртын дундлагаарыг авьяас гэхээсээ илүү ингээд тэрийг ингээ аялахуу гаргаас сурчхад хүн өөрт нэг тийм гоё мэдрэмж төрүүлдэг. Тэгээд тэр нөгөө тайзан дээр дуулах одоо мэрэгжлийн болоод ирэх чинь бас ари өөр штэ. Тэнгүүд сонирхог төвшөнд сурна гэхээр заавал нөгөө цохлоо бөнжигнөх чимиг бүх зүйл ингээд төгс хийх юм шиг хүмүүс бодоод байдаг байхгүй юу? Одоо сая ингээд хоёр дуусныхаар сонслоо штэ. Тэнгүүд ингээд ерөнхий цомбон тураатай хүрэн хуйлаа сонсогдоод байгаа тэ аялгуун. Тэнгүүд цомбо нэгэн цомбо гэж эхлэхээс өгсүүлээд ингээд өөр байгаад байгаа. Тэгэхээр чин цомбон тураатай хүрэн мөртлөө өөр. Тэнгүүд та одоо сонирхогч хүмүүс ингээд сурангууд одоо хөөх хайр нэг жишээл сурлаа гэж бодъё. Тэнгүүд би нэг өөр дуулна, чи нэг өөр дуулна. Бүгдөө ингээд өөр дуулаад байгаа боловч хөөрхөн хайлуу мөн үү мөн. Тэр аялгауг нь ерөөхдөө нь гаргаал сурчих юм бол ерөөхдөө сурж яана гэж үзэж болохоор байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүс би сурах боломжгүй, би энийг хийж чадахгүй байх, тэрийг хийж чадахгүй байх гэд нэг тэгэд идэг. Тэгээд тэрийг заавал ингээд төгс тайзан дээр дуулах гэж байгаа биш. Өөртөө эсвэл магадгүй найз нөхөддөө өөдөө нэг сайхан агаарт гарахтаа ч юм уу нэг сайхан уртын дуутай болчвол гэж бодож байгаа. Тэгэхээр боломжтой. Миний хувьд бол боломжтой л гэж хардаг. Ер нь л сурах гэсэн өөрөө хичээл зүтгэлтэй бол ямар ч хүнд сурнаа тий. Тэнгүүд мэдээж мэрэгжлийн том дуучин шиг сурахгүй маа гэд өөрийнхөө хэмжээнд гоё сайхан аялждаг, дуулждаг болно л гэсэн үг юм шүү. Тий. Тэнгүүд олон сайн сонсгол хэрэгтэй. Сонсгол. Тэнгүүд зарим том нэртэй дуучид бол уртын дууг бол дуулна гэдэг бол амьсгалын орлого гэдэг юм аа. Амьсгалаа зөв хуваарлах авахаас эхлүүлээд амьсгаа зөвгөж дуулнаа. Уртын дууг бол амьсгаар дуулдаг гээл норвоо онцдгой, дөрж давгүй хэлсэн байна. Тэнгүүд намжлагаа бас нэг уртын дууг бол сэтгэхүй амьсгаа хоёроор л дуулд юм даа гэж хэлсэн мэт те. Тэнгүүд одоо сэтгэхүй мэдээж амьсгааны тэр том багтаамж амьсгааны хүчээр л энэ урт аялгауг чинь гаргах нэстэй. Тэгнь. Тэгээд одоо хүн болгон дуулах боломжтой гэж байгаа шүү дээ. Тэнгүүд мэдээж амьсгал хамгийн номер 1 чухал. Тэгэхээр өөрийнхөө хэмжээнд дуулж ийна гэдэг амьсгалыг орхигдуулж болохгүй. Амьсгал за төрөлхийн ерөнхийдөө нэг амьсгааны багтаамж цайтай одоо уушгины багтаамж цайтай гэх юм уу хүн байдаг. Тэгээд тэр хүмүүс бол ингээд өөрт байгаа амьсгалаараа дуулчихад байгаа байхгүй юу.
Тэгэнгүүт их богинохон амьсгаатай айгүй түргэн амьсгаа авдаг ч юм уу биеийн ерөнхий тамир сул хүмүүс бол яалтчгүй амьсгалын дасгал хийж идээр амьсгалаа урсгаж ийж тэгээд жигд гаргадаг болж ийж уртын дуу сурах боломжтой болж байгаа байхгүй. Тэнгүүд энэ амьсгаа гэдний орлог гэдэг чинь энэ. Тэнгүүд амьсгааг одоо хүн сурж болох уу? Сайн ингээд амьсгааны багтаамж сайтай болж амьсгаагаа зөвөөрөө сурж ер нь бол болно үстэй. Болно. Гэтэ ер нь хэр хичээл зүтгэлж юм уу цаг хугацаа шаардах. Цаг хугацааг яг ингээд тодорхой шийдвэрлэдэг. Тухайн хүн өдөрт хэдэн удаа лонхоо тоолох юм, хэдэн удаа лага үлээх юм гэдгээс шалтгаалж байгаа байхгүй юу? Өдөрт одоо цаг гаргаад 20 минут лонхоо тоолдог бол тэр нь доорхноор амьсгал нэлийн гайгүй болоод тэр нь 32 цагаан лонх тоолно гэдэг дээ штэ. Яг 32 цагаан лонхоо ингээд хурдан тоолохгүйгээр яг нэг жигд тоолоод сурчих юм бол бас бисрэг дууг бол хангалттай дуулчих хэмжээний амьсгалтай боллоо гэж ерөнхийдөө үзэж болно. Тэгэхээр хүмүүс чинь нөгөө яг амьсгалын дасгал хийх гэдгээсээ жоохон цааргалаад гэх юм уу, төвөгшөөгдөж гэх юм уу, амьсгалын дасгал хийхгүй тэгээд нөгөө гаргаж байгаа авиа гişэг тэр амьсгаан дээр тулгуурлаж байгаа дээд өнгө, доод өнгө тэднэрийг ингээд гаргаж чадахгүй болохоор би сурахгүй байна гэд тэгээд байхгүй юу. Тэгээд энэ чинь амьсгааны зохицуулалт явж байгаа учраас амьсгалын дасгалаа сайн хийгээд зөв аваад амьсгалаа зөв аваад сурчих юм бол ер нь хүн болгонд хүмтэй. Тэгвэл номер 1 зүйлэл амьсгал юм биш те. Тий. Тэгээд сонсгол. Тий. Тэгээд мэдээж хувь хүний өгдөл гэж байна л та те. Бага. Тэгээд одоо ч юм болгоныг сурах боломжтой болсон байж тээ. Тэгээд сонсгож боломжтой болсон байна. Маш сайн сонсоод тэр ингээд деталь болгоноор нь сонсоод яг тэр жижигхэн одоо нэг хэсгийг аваад тэрийг ингээд давтаад ингээд ахын бол хүн болгон сурах боломжтой байгаа байхгүй. Тэгээд амьсгалаа ерөнхийдөө ингээд жигдхэн гаргаа сурчгаар нөгөө цаадлын сэтгэлгээ гэдэг юм руугаа орох гэдэг юм. Сэтгэлгээ гэж байгаа нь одоо миний ойлгож байгаа тэр дууга ойлгож дуулах, дундаа орж дуулах, ямар утга агуулга илэрхийлж байгаа тэрийг яг ингээд өөрөө мэдрээд тэгээ би ингээд мэдрээд дуулж яхад одоо өөрт чинь ингээд тэр яг мэдрэх нь баг ингээд очиод энэ ямар гоё дуу дуулчваа. Би одоо ингээд нутаг усаа санаад яг ингээд нутагтай очсон юм шиг гоё мэдрэмжийг өөрөө мэдрээд дуулахад та бас мэдрэнэ л гэсэн үг байхгүй. Тэгэж дуулж гимээ нөгөө сэтгэлгээ нь гарч ирж ин тэр дууг бүтэн гаргаж дуулж гинаа л гэж би бол ойлгоод байгаа. Зөв. Тэнгүүд уртын дуу гингүүд мэдээж гайхамшигтай урлаг те. Одоо манай монголчуудын л өв штэ. Тэнгүүд одоо ингээд уртын дуу сонирхож байгаа судалж байгаа хүмүүс их ховор болсон байна те. Тэгэл энэ судалгааны материалууд бас судалсан судлаачд их тутмаг болцсон те. Тэгэл энэ одоо уртын дуу өвлж явж байгаа хүмүүс ч бас тодорхой хэмжээний цөөхөн л хүмүүс нэг яг судлаал явж суралцаар явж байгаа бох те. Ер нь багасж байгаа. Гэхдээ нэг үеийн бол миний ажиллаж байгаагаар ер нь уртын дуу сонирхдаг хүмүүс нэлээх болсон байлээ. Тэгээд яг одоо манай багш нар ч юм уу эсвэл дээшээ төгс ах эгч нар айгүй судалгааны ажил тал руугаа айгүй манай ажлууд хийгээд явж байгаа хүмүүс өндөө байгаа. Тэгэнгүүт нөгөө өв тээгч нар маань харин бид нарыг нөгөө судалж одоо хаана ямар дуу байгаа, ямар айдантай, хинээс сурсан яасан гэж авахаас өмнө өв тээгчд маань ингээд айгүй цөөрөд байгаа. Ажиглагдаад байдیں۔ Манай хөдөө орон нутгийнхан ардын дуугаа, уртын дуугаа дуулахгүй байна те. Тий. Тэнгүүд найран дээр миний баг магтал уртын дуугаар хэлж ирээл уртын дуу хүмүүст нутгийн хөгжүүлэлт дуулдаг гэсэн. Одоо бол ер нь л дуулж байгаа өдрийн од шиг л ховор байна та тий. Тэгээд одоо яг уу тийм байж агаад одоо харьцангуй уртын дуугаараа нээгээд үйл ажиллагаануудаа нээгээд найр хоригдор уртын дуугаа дуулдаг болоод байгаа. Тэгтэл яг нэг утга агуулга талаар нь яг яагаад уртын дуу дуулж байгаа юм гэдгээр нь биш нэг уртын дуу дуулах ёстой юм шиг ингэж бэлгэдлийн чанартай хараад байгаа юм болоо гэж ажиглагдаад байгаа юм. Тэгэхээр чин тэр уртын дууг дуулуулснаар тэр одоо найр хоримч юм уу тэр үйл ажиллагаа нь тэр энергийг сэргээж ийн. Тэгээд тэр бүх сонсож байгаа хүмүүс чинь бүгдээр ингээд муухай юм бодохгүй сонсож штэ их сайхан юм бодож сонсож ийн. Тэгээд тэн дээр чинь бас тодорхой хэмжээний яг тэр үйл ажиллагаанд одоо нийцсэн гой утга агуулгатай дуулж байгаа. Тэгээд тийм сайхан аялгау сонсоод, тийм сайхан үг сонсоод
Тэгээд тэр дуулж байгаа тэр дуучныхаа эрчим энергийг ингээ мэдрээд сонсож байгаа гэдэг нь тэнд айгүй гоё зүйл бий болж байгаа хгүй. Тэгээд яг тийм агуулгаар нь ингээд дуулуулаад тэр хүмүүс нь бас тэр агуулгаар ингээ хүлээж авах юм бол тэн дээр яг уртын дууны мөн чанар нь гарч ирэх гэдэг юм. Тэгэхээр тэрийг нэг жоохон утга агуулга талаас нь ач холбогдол талаас нь гоё хардаг байгаасаа л гэж үздэг ш. Тэнгүүд дуулдаг хүмүүс нь их байх хэрэгтэй байна. Тий. Сонсогчд нь гэсэн уртын дуугаа мэддэг гадралдаг байх хэрэгтэй байна тий. Тэнгүүд одоо л найр хөрөн дээр ингээл очингууд нэг уртын дуучин гарч ирээл морин уртаа гарч ирээл өрөө урчин хурдаал ингээд дуулаа гэж зарим залуус ямар дуу дуулж байгааг нь мэддэг штэ. Ямар ч гэсэн за юм уртын дуулаа юм шиг байна гэдэг таадгүй тий. Тэнгүүд зарим мэддэг хүмүүс л энэ бол эрдэнэ засгийн онгон юм ч юм уу үлэмжийн чанар байна ингээл тий. Мэдээлэл явж байгаа юм л да. За тэгээд өнөөдрийн манай дугаар ингээд өндөрлөгдөж шаандж байна. Танд одоо сүүлийн хэлэх юм байна уу? Уртын дуугаа сонсоорой их сонсдог байгаараа ер нь хүмүүжилтэйгөө нөлөөлдөг юм шиг санагддаг хүүхдүүдийн. Тийм гоё урт амьсгаагаар дуулж байгаа, уужим дуулж байгаа дуугсан сонсохоор ингээд одоо юугаад бачимдаа сонсохгүй штэ. Цаанаасаа тэр уужим амьсгаагаар нэг амьсгаа дүүрэн авчаад тэр амьсгаараа нэлээд их дуулж байгаа болохоор нэг юм уужрлыг мэдрүүлээд байгаа юм болов уу гэж боддог байхгүй. Тэгэхээр яг ингээд зүгээр л одоо телевизээр янз бүрийн мухай үгтэй дуу сонсож байгаа уртын дуу тавиал орчих. Тэгээ заавал тэрийг ингээд хүүхдүүдтэй ингэж сонсох хэрэгтэй, тэрийг сонсох хэрэгтэй гэж нэг юм одоо шахахгүйгээр зүгээр л ингээд сонсоод ахаар өөрөө ч одоо сонсдог болоод тэр нь хүүхдүүд нь сонсдог болоод тэр нь гэдэг юм уу. Тэгэхээр ер нь бол аягүй сайн сонсдог байгаасай л гэж хүсэж байна. Тэгээд сонсоод ирэхээр угаасаа уртын дуу хүнийг татдаг. Сурах сэтэл. Тий, сурах сэтлийг төрүүлдэг юм чинь ямар гоё юм лээ, юу илээ. За нэг ганц дуу аялаа сурчдаг юм уу гэсэн сэтлэр тэгээд уртын дуутай холбогдохоор нөгөө уртын дууныхаа утга агуулга, мөн чанар, аялгуу тэгээ гой сайхан зүйлүүдийг ингээд мэдээд ирнэ. Гэт цаашаа нэг уртын дуу хөгжих одоо суурна гэх юм уу. Тэгэхээр эхний ээлжинд аягуусан сонсогч байгаараа тэгээ болж игэл уртын дуугаа сураарэ гэж хэлмээр энэ да. За тэр Эрүүл Батар шиг тэгээд энэ удаагийн манд дугаар ингээд энэхүү өндөрлж байна. Дараагийн дугаар уулзтлаа түр баяртай. За баяртай.